За сайн байцгаана уу? Шинжлэх ухааны технологийн сургуулийн эрчимчийн сургуулийн дэд профессор Батэрдэн байна. За, та бүхэн манай үйлдвэрлэлийн робот хиймэл оюун ухаан хөгжүүлэлтийн лабораторид ирээд байна. За, манай судалгааны лаборатори бол үйлдвэрлэлийн роботын чиглэлээр, автоматжуулалтын чиглэлээр, робот техник хөгжүүлэлтийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг ийм лаборатори байна. Үндсэн чиглэл маань бол үйлдвэрлэлийн одоо control system, process control чиглэлийн судалгааны ажлууд хийдэг. Түүнээс гадна түүнд роботын техникийг яаж хэрэгжүүлж болох вэ? Зарим нэг удирдлагын алгоритмууд, хиймэл оюун ухааны модулуудыг хэрэглэх боломжуудын судалгааг хийдгээ. За, энэ лабораторид зарим нэг бас хичээлүүд явагддаг. Тухайлбал үйлдвэрлэлийн автоматжуулалтын хичээлүүд, зохион бүтээх хичээлүүд явагддаг. Оюутнд зохион бүтээх үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх бас мөн зорилготой үйл ажиллагаанууд явагддаг байгаа. Тухайлбал үйлдвэрлэлийн автоматжуулалт хичээл дээр оюутнууд хэвчлэн бодит төсөл дээр ажиллаж тухайн төслийн одоо өгүүлэлүүд дээр дүн шинжилгээ хийгээд тухайн төсөлд хэрэгтэй байгаа одоо удирдлагын системийн хөгжүүлэлт, программчлалын алгоритмын хөгжүүлэлт, туршилт, симуляц, за зөвшөөрөлтүүдийн ажлуудыг хийдэг байна. За, жишээлбэл CNC машин хөгжүүлэлтийн одоо систем байлаа гэж бодоход оюутан тухайн CNC машиныхаа дизайныг гаргаад за тэгээд тэрэн дээрээ үндэслээд удирдлагын системийн схем шийдлүүдийг бас мөн хийдэг. За, схем шийдэл дээрээ үндэслээд хэвчлэн одоо манай одоо жишээлбэл CNC системийн хувьд бол программчлагдах лог контролер хэрэглээд хэрхэн программчилж болох вэ? G кодыг одоо хэрхэн хөрвүүлэх вэ? За, тэгээд трийгээ яаж нэгцэн удирдлагаар хангах вэ гэдэг ийм одоо ажлууд хийгээд нэг төсөл маань ерөнхийдөө дуусдаг ба оюутны төслийн. За, мөн ухтагч роботын төслүүд манай лаборатори дээр явагддаг. За, ухтагч робот гэхээр одоо хүнтэй харилцах байгууллагын танилцуулгуудыг хийхтэй. Мөн энэ дээр хиймэл оюун ухааны загварууд бас хэрэгждэг. Яриа таних, яриагаа текст болгоод, текстээсээ хайлт хийгээд мульти эйжент дээрээ үйлдэлээ гүйцэтгэх буцаагаад акшуэйтинг хийх буюу гүйцэтгэх иймэрхүү процессуудын одоо ажлууд явагддаг. За, мөн дууга generate хийх, text speech болох тийм ийм судалгаанууд, судалгааны ажлууд зөвхөн бакалаврын магистр оюутнуудын одоо судалгааны хүрээнд ингэж явагддаг байна. За, мөн манай лаборатори дээр хөтөч роботын бас төслүүд явагдаж байгаа. Жишээлбэл одоо музейн одоо тайлбар хийдэг энэ роботын тийм хөгжүүлэлтүүд явагддаг. За, энэ дээр бол тухайн музейн үзмрүүдийг одоо хүний оролцоогүйгээр музейд зочилсан зочдод тайлбарлах юм зорилготой ийм роботын бас хөгжүүлэлтүүд явагддаг байна. За, бид нар одоо хөтөч роботын загвар дээр ирээдэйн. За, манай энэ хөтөч робот бол манай шинжлэх ухааны технологийн сургуулийн музейд зориулагдаж анхны одоо загвар хийгдэж байгаа. За, энэ загварын хувьд бол яг хуу анхны прототайп туршилтын загвар байгаа. Тийм. За, бид хөө оюутнтайгаа хамтарч ажиллаад энэ одоо роботын хөгжүүлэлтийг хийж байгаа. За, роботын хувьд бол үндсэн одоо мобайл хөдөлгөх хэсэг, хөдөлгөөнт роботын хэсэг дээр болохоор iRobot Grid гэсэн бэлэн платформ ашигласан байна. За, ингэснээр бас зарим нэг туршилтын үйл явцыг бид хялбарчилж чадсан. За, удирдлагын системийн хувьд бол ерөнхийдөө тодорхой сенсоруудаар хана дагаж явах туршилтууд бас хийдэж байгаа. За, мөн одоо тодорхой зам засаад тэр замынхаа дагуу явдаг туршилтуудыг бол оюутнуудтай бас гүйцэтгэж байгаа. За, мөн одоо тухайн үзмэр болгон дээр QR код наагаад тэр QR кодоо камераар уншсанаара хаана байгаа байрал мэдэх боломжтой байгаа. За, тэр байрал дээр ирэхээр дорофт маань өөрөө тэр тайлбараа ингээд автоматаар хийх нэг ийм одоо бас алгоритмууд бас хөгжүүлэгддэг. За, бас нэг гол онцлог бол роботын хувьд бол хүн эрхийг таних хэрэгтэй байгаа. Хүн ирээд хүнтэй мэдчилэх, тэ буцаагаад зарим нэг одоо
нийтлэг асуултуудад хариулах ч юм уу, тийм ийм ба одоо бас боломжууд байх хэрэгтэй. Тэгэхээр энэ функцүүд юм уу оюутнууд маань код одоо кодчилж, програмчилж үзэж байгаа. За одоо яриг таниад текст болгоод буцаад онлайнаар бас мөн хайлт хийх бас болцоо байгаа. Тэгэхээр зарим нэг одоо роботын өөрийнх нь эйжент дотор байхгүй байгаа асуултууд авах юм бол интернетээ сайгаад хариулах бас боломжийг үрдүүлэх ийм юм байгаа. За нөгөөтэйгөр интернетгүй юм орчинд орох юм бол офлайн горим дээр мөн ажиллах юм одоо тодорхой сан байх хэрэгтэй. Тэгэхээр тэр сангийн хайлтуудын ажлууд мөн энэ дээр явагддаг байгаа. За бас нэг чиглэл бол бидний харж байгаагаар аватар хэлбэрээр музей дотор бас хэрэглэх юм боломжийг хангаж байгаа. Тухайлбал музейд өөрийн биеэр хөлцөөрөх боломжгүй юм хүмүүс авах юм бол манай роботын системтэй холбогддог юм аппликейшн руу ороод тухайн үзмрийг мөн өөрийнхөө өөрийн удирдлагаараа үзэх юм боломжтой тийм ийм одоо аппликейшн бас хөгжүүлж байгаа. За энэ дээр мөн тодорхой хэмжээний оюутнууд ингээд тус тустай ажиллаа. За тэгээ энэ болгон дээр бол одоо роботын программчлалын төрөл бүрийн алгоритмууд байдаг. Энийг одоо оюутнууд хийснээрээ сургалтандаа тэрийг дараа нь хэрэглэх хичээл дээрээ за дипломын төсөл дээр мөн хэрэглэх болцоо бүрдэт юм аа. За энэ дээр бидний одоо CNC машины одоо төсөл дээр ирээд байна хэдүүлээ. За оюутнуудаа хийж байгаа. Энэ CNC машины гол одоо онцлог бол програмчлагдах лог контролер дээр суурилж удирдлага нь явагддаг гэсэн үг тийм. Тэргээр онцлог байгаа. За оюутны хувьд бол ерөнхийн нэг юм дизайныг эхлээд боловсруулаад дараа нь одоо энэ одоо системийг ажилуулахын тулд ямар одоо драйв хэрэгтэй, за ямар PLC хэрэгтэй зэрэг дээр одоо схем шийдлүүд хийдэг. За энэний дараа программчлагдах лог контролерийн одоо программчлалын хэсэг рүү ордог байна. За тэгээ программчлалын гол үндсэн түлхүүр бол компьютераас өгсөн зургийг G-code руу шилжүүлээд тэгээ тэр G-code-ыг таниад хөдөлгөөн рүү шилжүүлэх ийм одоо алхмуудыг хийдэг байгаа. За энэ системийн хувьд бол компьютераас удирдлага хөөс гадна программчлагдах лог контролертойгоо хослуулаад HMI дэлгэц ашиглаад бас одоо контрол хийх боломжийг бүрдүүлэхээр ингэж ажилласан ийм төсөл байгаа. Тэгээ ингэснээрээ бол оюутан тухайн одоо жишээлбэл үйлдвэрлэлийн автоматжуулалтын хичээл дээр программчлагдах лог контролерийн одоо программчлалын хичээл үзэж байгаа. Тэгэхээр тэр хичээл дээр маш олон төрлийн instruction байдаг. Тэгэхээр энэ instruction-уудыг бүгдийг тухайн хичээл дээр заах боломжгүй учраас тухайн төсөл дээр хэрэгтэй байгаа хэсгийг сурж авснараа программчлалын дадлаг эзэмших юм боломж бүрдэж байгаа. Түүнээс гадна одоо программчлагдах лог контролерийн симуляц хийхтэй, симуляц хийх, зөвшөөрүүлэлт хийх ийм бас боломжууд энэ дээр дадлагуудыг хийх боломжтой байгаа. За манай оюутан маань бол энэ ажиллаар бол дипломын тусгай сэдэв болгож бас ажиллаж байгаа. За тэгээд ажиллагааны хувьд нэг ажилуулад өгөх үү. За одоо бол яг урчил бэлдсэн юм зураг байгаа гэсэн үг тийм. Хамгийн одоо энгийн одоо G-code-ны шилжилтүүд бол шулуун шугам байгаа да. Тэгэхээр энэ шулуун шугамыг автоматжуулаад зураг зурх тийм. Энэ процессыг бол энэ дээр хийж байна. За энэний хувьд бол G-code-ыг шулуун шугам зураад яг нөгөө алдаагүй байна уу гэдгийг мэдхийн тулд эхлэл төгсгөлийн цэг тийм. Тэдний энэ туршилтуудыг хийсэн. За түүнээс гадна гар горимнууд бас байгаа тийм. Гар гормороо удирдах боломжтой. За гараараа өөрөө удирдах гэсэн юм явах боломж байна. За ерөнхийдөө хоёр тэнхлэгтэй системийн хувьд юм байна тий. За ингээд тэнхлэгээ нэмэх юм бол жишээлбэл 3 тэнхлэгтэй их юм бол одоо 3D принтер ч юм уу. За тэгээд 3D барилгын төслүүд рүү орох боломжтой тий. За бидний бол дараагийн бас том зорилгоудын нэг бол том хэмжээний CNC машинууд хийх тий. Ийм одоо бас сонирхол байгаа. За барилгын одоо технолог руу орох тий 3D барилгын технолог дээр энийг ашиглах. За бас роботын одоо хөдөлгөөнт робот ашиглаад CNC машиныг хийгээд байгаа шүү дээ тий. Бас тиймэрхүү төслүүд дээр орох одоо бас бодолтой байгаад байгаа. За гол онцлог бол бид нар программчлагдах лог контролерийн удирдлага хэрэглээд яваад байгаа мөн одоо энэ төслийн бол гол онцлог байгаад байгаа. За бусад системийн хувьд бол микроконтроллер ч юм уу ийм систем хэрэглэдэг. Манай системийн хувьд бол одоо PLC хэрэгснээр бол найдвартай олчихж байгаа гэсэн. Систем маань өөрөө найдвартай удаан хугацааны идэлгээтэй ийм байх боломжтой олчих.